Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 11-р сарын 28-ны өдөр улсын хурлд нэг яаралтай хилцүүлэхээр өргөн мэдүүлсэн аял жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилэлцэх хэсэг асуудлыг эдийн засгийн байнгын хороо 2022 оны 11-р сарын 29-ны өдрийн хурлдаанаараа хилэлцлээ. Хууль санаачлагч нь үндэсний онцлог бүхий байгаль төгс соёлын өвд тулгуурласан тогтвортой аял жуулчлалын үйлдвэрлэлээр эдийн засгийн өрөгөөжийг нэмэгдүүлэх тодорхой газар нутагт тогтвортой аял жуулчлалыг хөгжүүлэх гадаадын болон дотоодын хөрөнгө оруулалтыг татах туур оператор болон туур агент жуулчны хөтчийн талаарх харилцааг шин төвшөнд гаргах туур операторын үйл ажиллагааг тусгай зөвшөөрөлтэй болгох мэрэгжлийн хариуцлагын даатгалд албан журмаар даатгуулах замаар хариуцлагыг нэмэгдүүлэх жуулчны аюулгүй байдлыг хангах аял жуулчлалын үйлчилгээний байгууллагыг төрөөс бодлогоор дэмжих аял жуулчлалын салбарт олон улсын жишгийг нэвтрүүлэх хил орчмын аял жуулчлалын үйл ажиллагааг батлагдсан маршрутаар тусгай зөвшөөрөлтэй тур оператор гүйцэтгэх аял жуулчлалын үйл ажиллагааны төр иргэн хуулийн этгээдийн хооронд үүсэх харилцааг зохицуулах орон нутгийн оролцоог нэмэгдүүлэх аял жуулчлалын үйлчилгээний байгууллага нь Монгол улсын болон олон улсын холбогдох стандартын шаардлагыг хангахан ажиллах стандартын шаардлага хангасан ариун цэврийн байгууламж барих засварлах зардлыг аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хасагдах зардал тооцох жуулчдын худалдан авсан бараа бүтээгдэхүүнд ноогдуулсан нэмэгдсэн өртгийн албан татварыг буцаан олгох жуулчны татвар бий болгох зэрэг эргэцүү орчныг бүрдүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төсөл батлагдсанаар аял жуулчлалын байгууллагын үйл ажиллагаа үйлчилгээг олон улсын стандартад нийцүүлж чадваржуулах чадахжуулах нөхцөл бүрдэх аял жуулчлалын үйл ажиллагааг дэмжих тогтвортой санхүүжилтийн их үүсвэр бүрдэж аял жуулчлалыг хөгжүүлэх сангийн удирдлагын дийлэнх олонхийг олон нийтийн төлөөлөл хэрэгжүүлэх зарцуулалтад тавих хяналтыг тэр олон нийтийн төлөөлөл хамтран хэрэгжүүлэх тусгай зориулалтын агнуурын аял жуулчлалын бүтээгдэхүүн хөгжих гадаадын жуулчны виз олголтыг хөнгөвчлэх хурдан шуурхай болгох визгүй зорчих орны тоог нэмэгдүүлэх боломж бий болох Монгол улсыг зорин ирэх жуулчны тоо нэмэгдэнэ гэж төсөл санаачлагч үзжээ. Байнгын хорооны хурлдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн болгон туяа жишиг аял жуулчлалыг хөгжүүлэх аялах чиглэлийг тогтоож тодорхой болгох энэ чиглэлээр мэрэгжсэн олон улсын зөвлөх ажилуулах улсын хурлын гишүүн Жэ Бат Эрдэнэ жуулчдыг аялах таатай орчныг бүрдүүлж жуулчны визний асуудлыг хөнгөвчлэх зорчигч тээврийн зардал үйлчлэгийг оновчтой болгоход анхаарах улсын хурлын гишүүн оюунчмиг стандартын шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай болгоход анхаарах Улсын хурлын гишүүн эс чин зөрөг аял жуулчлалын маршрутыг засгийн газраас тогтоодог болох агарын тээврийн үндэсний авиа компаниудаа бодлохоор дэмжих гэсэн саналуудыг хэлсэн болно. Байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилэлцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ аял жуулчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл аял жуулчлалын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай иргэний хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай амтны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуульд нэмэлт оруулах тухай улсын тэмцээний хураамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье анхаарал хандуулсанд баярлалаа